Монголын тулааны шилдэг тамирчдын холбоо үзүүлж байна. MJL Fight Night шансаа ихүүлэх 5 дугаар тулаа 57 кг жингийн номер 1-ийн төлөө Golden Star клубын тамирчин Цэнцүрэн, түүний эсрэг Ирээдүй MMA тамирчин Тавгсан. 57 кг жин Гаруда MMA тамирчин Гантугт, түүний эсрэг Мазала Центр Ширэн Бэйли клубын тамирчин Тимүлэн нар хүч үзнэ. Рокус Ивент Холд 3 дугаар сарын 26-ны 27 цагт